Тэг батлахаа сал хураалтан дуусыг хуралт гарц намыг үл хэнгэлшүүл оролцсонгүй. Тэд чуулны тахмыг орхон гарсан. Тэдний зүгээс сөрөг хүчний тавьсан шаардлага саналуудыг төсөв тусгалгүй хит алдагдaltaа төсөв баталсан нь эргээд эдийн засгийн иргэдийн амьдралд сөрөг нөлөө үзүүлнэ гэж үзэж байгаа юм а. Эрх оны төсвийн төслийг хилэлцэх үеэр сөрөг хүчний гишүүд алдагдалгүй төсөв батлах шаардлагыг тавьж байсан юм а. Эцэслэн батлсан төсөв их хэмжээний алдагдaltaа байгаа учраас төсөвт тодтол хийх магадлал өндөр гэдгийг мөн онцоллоо. Түүнчлэн хэмнэлт хийх бол төсвийн ерхийлэн захирагч нарын урсгал зардал, томилолт үйлчилгээний зардлыг нэмэгдүүлж батлсан зэргийг шүүмжиллээ. Мөн орлого хэт өөдрөг төсөөлсөн нь гадаад дотоод нөхцөл байдлаа бодитоор харж судлаагүй байгааг илтгэж байна гэсэн байр суурийг илэрхийллээ. 2023 онд Монгол улс дампуурах юм бодит эрсдэлтэй, улсаараа бид нэр дампуурах юм бодит эрсдэлтэй гэсээр байхад ийм өндөр хэмжээний алдагдaltaа төсөв баталж байгаа энийг бид нэр бас ингэж эсэргүүцэж Энд байгаа энэ тэмдгийн та нар одоо текстэн сайн харагдахгүй байж магадгүй тодтогоо даавар үндсэн үзэл санаа энэ тэмдэглэгээ бол зогс гэдэг тэмдэг. Эрх баригчдаа та нарын төсөв санхүү эдийн засгийн талаар явуулж байгаа бодлогоч чинь буруу болчлоо. Одоо улсаа дампуурах нэ, иргэдэд ядуурлалт хөтлж гэнэ. Одоо зогсоо. Бодлогоо өөрчлөө. Энэ бодлогууд чинь цааш явах боломжгүй болчлоо гэдэг ийм мессежийг л Арц намын бүлгийн зүгээс өгч цааш цаашд ингэж ажиллах юм аа. Нийт одоо 35 төсвийн ерөнхийлөлийн захирагчдын урсгал зардал 480 тэрбумаар нэмэгдэж байгаа. Тэгэхээр нөгөө химнэлт хаагур хаана явна вэ гэдгийг бас ойлгохгүй. 480 тэрбумаар урсгал зардал. За дээрэс нь томилолт үйлчилгээний зардал 132 тэрбумаар нэмэгдэж байгаа. За 2.7 их найдын хөрөнгө оруулалт гэдэг бол маш их одоо мөнгө байгаа. Ингээд нийт төсвийн урсгал зардал 15 их найд гэдэг бол түүхэн байгаагүй одоо өндөр зардал байгаа. Түүнчлэн мөнгөний бодлого улсын төсөв хоёрыг уялдуулаагүй батсан нь бизнес эрхлэгч иргэн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд том сөрөг нөлөө үзүүлнэ гэдгийг онцолсон юм. Төв банкны зүгээс эрх хонд мөнгөний хатуу бодлогыг үржлүүлнэ гэдгээ мэдгдсэн. Харин төсвийн бодлогоор бизнес эрхлэгчдийг дэмжинэ гэдгийг засгийн газар илэрхийлсэн юм а. Гэхдээ хатуу бодлого үргэлжлүүлсээр байвал бизнес эрхлэгчид зээл авч чадахгүй төрч үйл ажиллагаа дуугалтна гэдгийг сөрөг хүчний зүгээс анхаарууллаа.